сайтын тэр хэсэг бол өнөөдөр хэцүү байдал гадаад байдлын байна. Одоо энэ урдлын толгой гүшүүдний хариуцуулаад бүлэг бүлгээр 19 оны 1-р сарын 30-ны өдрийн хуралдаанаар Бүгдээрнт Хятад улсын Шанхай хотод Монгол улсын ерөнхий консулын газар нээн ажиллаулах засгийн газрын сандлыг зөвшөлдсөн дэмжиж шийдвэрлэсний дагуу ерөнхий консулын газар нээх тухай улсын их хурлын тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн. Шанхай хотод Монгол улсын ерөнхий консулын газрыг нээснээр тус хот болон Хятадын зүүн болон зүүн өмнөд мужуудад ажиллаж суралцаж буй Монгол иргэдийн хууль ёсны эрх ашгийг хамгаалах тэдний консулын үйлчилгээг түргэн шуурга хүргэх манай улсад зөөлчилж хөрөнгө оруулахаар оруулах зорилгоор зорчих Хятадын болон бусад улсын иргэдэд визийн үйлчилгээг ойртуулах зэрэг ач холбогдолтой юм аа. Түүнчлэн манай улсын аж ахуйн нэгжүүдэд Шанхай хотод зохион байгуулагддаг олон улсын үзэсгэлэн яармагт оролцох, олон улсын зах зээлд хувьцаа гаргахад дэмжлэг үзүүлэх, дамжин өнгөрөх тээврийн харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд ерөнхий консулын газар чухал үүрэг гүйцэтгэх юм а. Шанхай хотх ерөнхий консулын газрыг нээж ажиллуулахтай холбогдсон зардлыг 2019 оны төсөвт тусгаан батлуулсан болно. Иймд асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын